Hi guys. За, өнөөдрийн бичлэгээр би өмнөх бичлэгэн дээр гарсан нөгөө нэг "What's in my bag" байна да. Тэрний нөгөө нэг дээр нь одоо яагаад одоо яг энэ хугацаанд бичлэгээ хийгээгүй, огт хийгээгүй вэ гэхээр одоо тэрийг би бүр товч тодорхой тайлбарлах гэж байна. Нөө миний уртлын камер өвдөрсөн бохгүй, тэгээ би ингээд артлын камераараа бичээд болгоно. Яг мууга бичсэн байл тэгэл. Орхин. За, тэгээд өнөөдөр би зүгээр ч нэг хийхгүй, орой арьс арчилгаагаа хийнгээ тэрий зүйлийг ярих байгаа. За, эхэлцгээе. За, би уул нэг амар гоё vlog хийгээл байж лаа. Би Нами channel гэдэг нэг хүн байж лаа. Амьдарч илаа шамаа шитгэх байхгүй. Тэгээд яг бичлэг хичээл ингээд яг ингээд YouTube гэдэг утсаа өөрийнхөө нөгөө нэг бичлэг мэтлэгийг edit лээд бас нэг хэдийн янзны юм хийсэн баггүй юу? Тэгээ хийсэн. Хийчихэл тэгээд оройн нэгээд хийгээд ингээд 0 орчоод нэг галтгоо орж усуучаад гэрлийн унтрахтаа, үгүй, гэрлийн унтрах гэж очихдоо пад гэл уцаа хаглаа хийцэн. Пад гэл уцаа хаглаа хийцэн. Энэ хүүрээ зад гайгүй хардаг байгаа даа гэл авсан чинь ингээд дэлгэцэн мааслаа. Яа, би чинь тэгэл те хүүрээ одоо бичлэг байхгүй хүүр гэл. Тэгээ дээрэс нь бас давхар ээж далуулж байгаа юм чаа. Тэгээ ёо. Тэгээ би чинь бас нэг бас өөрөө ч бас те яагаагүй бас давхар ээжтэй гусуулаа. Тэгвэл байсан тал гайгүй байсан чаас. Тэгэл хэдэн сар болвоо. Одоо баг энэ 9 сарын хэдэн хэлээ. Манай дүү бас нэг утсаа янзлуулах гадаа. Тэгээд нөгөө нэг би яасан бохгүй юу? Надад уцахгүй яаж яах нөгөө нэг минь би барьчихсан iPhone уу? Бас би нэг хэсэг iPhone барьсан. Одоо яг энэ утсыг хагалсны дараа нь манай агагийн барь хуучин барьж исэн одоо iPhone байсан бохгүй юу? Би тэрийг барьж исэн. Би тэрийг тэгээ барьж исэн бохгүй юу? Тэгээд хэсэг бас тэр утас барьлаа. Тэгээ манай ага нөгөө нэг утсаа нөгөө нэг бидэд нөгөө нэг аялалд яваад ирэхэд манай ага утсаа нөгөө нэг ус руу игээд хагалцсан гээд тэгээд миний утсыг нөгөө нэг авахар болвоо. Тэгэл за за гэл би чи юм бодоагүй өгсөн. Аа, тэгээд өөрөө утас авахар миний утсыг гол нь өгнө гэсэн бохог. Тэгээд би яг нэг өдөр амар муухай мэдээ сонсов. Ингээд миний утас заяо. Нөгөө нэг хамгийн муухай нь миний утсыг одоо яг нөгөө нэг манай одоо жишээлбэл 2 орчим насны нэг хүүхэд ингээд яагаа ийцэн мэн гэсэн заяо. Нөгөө нэг одоо агаа минь нөгөө нэг юм сонсч одоо нөгөө нэг өгүүлбэр гэх юм уу, одоо нөгөө нэг аим шиг өгүүллэг мөгүүллэг сонсож юм хийх айгуу дортой төрлийн бохгүй юу. Тэгээд аим шигийн төрлийн хүү гэх юм уу, маягийн сонсоо байж исэн байгаа. Тэгээд тэгсэн чинь нэг манай нөгөө нэг 2 насны орчим хүүхдүүд тэрээр ингээд тоглож исэн байх л та. Тэгсэн чинь нэг хүүхэд ирээд утас гал руу аваачаад, гоо халуун төсвөр авчиад хийчихэж байгаа байхгүй. Тэгэл би чинь тийм мэдээ сонсвол за за за, одоо тэгэл утасгүй болсон. Одоо яах вэ гэж бодоод тэгэл агаа уул нь миний утсыг одоо яг тэр унгаасан хүүхдийнх нь аав ээж нь Яг 9 сарын 1-ээс өмнө бол янзлуулж өгнө гэсэн юм. Тэгээд тэгсэн чинь 9 сарын 1 боловоо. Боловоо. За тэгээд 9 сарын 1-нд бол хичээлдээ гоё форм өмсөд явна. Би чи дундыг болохоор хувцас өмсөхгүй бүр хувцас өмсөхгүй бүр ингээд бүр бүр байгаа юм чи тий. Тэгэл за би нүрээ угаах. Тэгээд 9 сарын 1-нд нөө би чинь дундыг болохоор форм өмсөл хичээлдээ явдаг байхгүй юу? Тэгэл яг 9 сарын 2-нд заяо хичээлдээ яваад би чинь нэг өдөр орсон байхгүй юу? Хичээлдээ яваад л ярьсан чинь нэг ээж тэр хоёр намайг бол авах хэрэгтэй байсан. Тэгээд яста байсан чи би ээж рүү яриа тэгээд ээж намайг авна гэ тэгээд би сургууль дээр байж ээж тэр хоёр ийм нэг яг одоо миний бичлэг хийж байгаа утсыг янзлуулад бараг 150 билүү 60 мянгаар янзлуулсан гээд тэгээд ёо би ч мөр бөм ёо гээл тэгэл утсантаа болсондоо л байгүйх баярлсан заяа. Тэрнээс хойш би яг юу хийж байхдаа одоо миний утсаа барьж байхдаа влог гэж огт бодог. Голон заяа. Тэгэл би тэгэл утсаа ингээл оо за за шүү гэж бодвол тэгэл бас баян 1001-чтэй. Тэгэл бас тэгэл тэ миний өвчмөд нэг жил бас л их байхгүй. Тэгэл яг л нэг уцтайгаа Алтакагийн Алтака бит хоёр нэг ангийн найзууд л болсон хойно нэг нэгдээ очино доо. Тэгэл би Алтакагийн очивол тэгэл би Алтакагийн байж ал уйдаа бит хоёр юу хийх мэддэггүй. Тэгэл би өнөөдөр миний утсаар юу хийх үү? Ватсанма баг хийх үү гэл тэгэл би тэгэл Алтака зөвшөөрөөл. Тэгэл бит хоёр Ватсанма баг хийсэн. Тэгээд Ватсанма баг гэдэг бичлэгийг саяхан та нартаа татсан. Та бүхэн маань үзээрэй. Одоо тэгжил тэгээд одоо миний адал явдал тэгжил өрнөсөн юм да. За тэгээд та бүхэн маань би нэр ширчил тусгалтай за за. За тэгээд та бүхэн маань лайк болон subscribe дараад нами channel-аа өсгөөрэй. Тэгээд би 100 мянга хүрсэн special видеого одоо найзуудаасаа санаа авч аваад special видео ямар тач хийнэ. 200 мянга, 300 мянга, 400 мянга болтлоо. Одоо тэгээд special видео хийгээд явах нь вэ. Тэгэл сая сав хүрэхээрээ oh my god алтын мод дэвтүүлээ. За тэгээд олуулаа болцгоё. Лайк болон subscribe дараарай. За ер нь штэ subscribe дардаг заяа та нар. Тэгээд огт лайк дардаг юм биш. За тэгээд subscribe болон лайк дараарай. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Пока.